Эрхэм үзэгчтэй хариумлаг альтгая. Монголын үндэсний орны телевизийн цаг үеийн үзэл бодол ярилцлагын шууд нэвтрүүлгээ эхэлж байна. Өнөөдөр хийж байгаа ярилцлагаа би 2 хоногийн дараа болох олон улсын нэгэн чухал өдөртө холбож 2 зочноо урьсан. 2 хоногийн дараа юу болох вэ? 2 хоногийн дараа дэлхийд дахинараа эрүүдэн шүүхийн хохирчтд туслах олон улсын өдрийг тэмдэглэх юм байна. Бидэнд байгаа мэдээлэлээр бол 55 улс энэ өдрийг тэмдэглэх юм байна. Тэгэхээр хохирчтд туслах гэдэг нь чухам юу юм бэ? Энэ бол эрүүдэн шүүгдэж байгаа тэр хүмүүст нь хариуцлага тооцох, ял завшуулахгүй байх юм байна. Тэгэхээр өнөөдөр 1-дүгээрт энэ өдөр болох гэж байна 2 хоногийн дараа. Ерөөс 2-дүгээрт өнөөдөр манай хууль эрх зүйн хүрээнд гэхүү улс төрийн хүрээнд гэхүү болоод байгаа зарим үйл явдлаар холбоотойгоор та хоёрыг урьдтаа жинхэнэ утгаараа хараат бус мэрэгжлийн байгууллагуудын хувьд илүү одоо олон түмэнд мэдээлэл өгсөн, мэдлэг өгсөн ийм ярилцлага хийя гэж та хоёрын байр суурийг сонирхсан. Ингээд хоёр зочноо та бүхэн танилцуулъя. За, Алтан Туя бол Монголын Amnesty International-ийн гүйцэтгэх захирал. Алтан Туя Монгол улсын хүний эрхийн комиссийн хилцсийн дарга Бата. За, тэгэхээр нэгэнт эрүүшүүлтийн хохирогчдод туслах олон улсын өдрийг ингэж дэлхийд дахинараа тэмдэглээд нэлээд хэдэн жил болцсон байна. Тэгэхээр эрүүшүүлт гэж юу вэ яриад байгаа юм бэ? Хэдийгээр жирийн хүмүүс бидний амьдралд тэр болгон амьдралдаа тулгардаггүй, бүх амьдралынхаа зорч тулгардаггүй байгаасаа билээ, тийм ээ. Гэтэл харамсалтай нь энэ байгаасаар байгаа юм байна. Тэгэхээр эрүүшүүлт гэж юу вэ гэдэг ийм хууль зүйн тодорхойлолтоос та хоёроос яриагаа эхлэе. За, тэгэхээр үндсэндээ бол эрүүшүүлт гэхэр ард иргэд бол маш тийм өргөн хүрээтэй, тэр хүнд хэцүү, ялангуяа одоо тэр бидний мэдхээр бол ард аж кино гэж байдаг шүү дээ. Тэрэн дээр гардаг тэр нэг үйл явдлаар л төсөөлдөг. Тийм ээ. Одоо ингээл цоцсон, тамалсан, тарчлаасан. Гэтэл энэ дэр орчин үеийн одоо олон улсын эрх зүйн болоод улс орнуудын чиг хандлагын ойлголтоор нь үзэх юм бол тэр бол зөвхөн бие махбодын асууд биш юм байна гэдэг хүлэмжшэрсэн. Тэр энэ толботоор бол нэгдсэн үндэсний байгууллага бол энэ тусгайлан эрүүшүүлтээс ангид байх эрхийг баталгаажуулж өгсөн байна. Хамгийн анхны тэр баталгаажуулт нь бол энэ хүний эрхийн түгээмэл тунхаглал байна. Тэгээд цаашаа шатраатай энэ үйл процесс өрнөсөн л дөө. Тэгээд яг мэдээллийн чанартай хэлэхэд 1984 онд анх нэгдсэн үндэсний байгууллага энэ эрүүдэн шүүхээс эрх конвенцийг батлан гаргасан байдаг. Тэгээд улс орнууд 19 зураад 1987 онд хүчин төгөл төрсөн. Тэгээд энэ конвенцт бол Монгол улс бол 2000 онд нэгдэж орсон. Тэр бол нэгдэж ороогүй байсан. За, 2000 оноос хойш өнөөдөр 15 жил өнгөрч байна. Тэгэхээр яг зүү ёсоор энэ үүргээ, энэ конвенцийн дагуу хүлээсэн үүргээ биелүүлж гэнэ үгүй гэдэг асуудал яригадаад байгаа. Тэгэхээр энэ хүрээнд ярих хамгийн ихний асуулт бол тэр эрүүшүүлтийг хин юу гэж ойлгож байгаа вэ гэдэгтэй л холбож тайлбарлах хэрэгтэй. Тэгэхээр эрүүдэн шүүхээс эрх конвенцийн 1-р зүйлд эрүүдэн шүүх гэж юу юм бэ гэдгийг тодорхойлчихсан байхгүй. Тэр и хамгийн энгийнээр ингээд хүмүүст ойлгомжтой байдлаар хэлгийг бол нэг талд нь төрийн эрх мэдэл, нөгөө талд нь энгийн нэг иргэн. Энэ хоёрын тэнцвэргүй байдлаас үүсэж байгаа одоо хохирол. Энийг л хэлж байгаа. Гэхдээ энийг бол одоо конвенц бол их өргөн хүрээтэй тайлбарласан. За, энийг дуусчих тий. Тэгээд төрийн эрх мэдэл гэдэг дээр болохоор тэр төрийн эрх мэдэл бүхий албан тушаалтан өөрөө эсвэл өөр бусдаар хин нэгэн хүнээс мэдээлэл авах зорилгоор бие махбод сэтгэл санаагийн шаналган зовоож байгаа алив үйлдэл нэгж байгаа хэрэг. Тэгэхээр энэ өөр их өргөн хүрээтэй болчихсон. Зөвхөн одоо тэгдэг борохоцсон бол эргүүлшүүлт. Манайхан энэ тодорхойлцсон гэдэг л да. За, яг ямар үйлдэлийн эргүүлшүүлтийг тэгнэ. Тэр үйлдэлэрээ биш. Шинж үр дагавар хоёроо тодорхойлогддог юм өргөн хүрээтэй ойлголт. Энэ тодорхойлт дээр та юм нөх. За, тэгэхээр ер нь бол эрүүшүүлт гэдэг бол балмад үлдэл энэ бол гутмаа зүйл. Яг тэгэхээр дэлхийн 2-р дайны үед бол хүмүүсийг үе оллоо, хомурглан тий аалж туршилт болгосон. Үүнийг бол дэлхий дахин мэдж байгаа. Тийм учраас ер нь бол эрүүшүүлтэнд өртгөө тэрнээс ангид байх эрхийг бол дэлхийн улс орнууд бол хүлэн зөвшөөрсөн ба. Гэтэл одоо өнөөгийн нийгэмд эрүүшүүлт байна гэж. Тэгэхээр төрний хэлгээр бол амар зодож амжих асуудал бол эрүүшүүлт гэхээс илүү төрийн албан хаагч муу албан тушаалтан өөрөө эсвэл түүний өдөн хатгаснаар хин нэгэн этгээдээс мэдээлэл авах. Эсвэл бол хийсэн буюу хийгээгүй гэсэн хэрэгт нь одоо шийтгэх зорилгоор эсвэл ямар нэгэн алгачлах үндслээр албатаж одоо бие махбодлоо сэтгэл санаанд нь хүчтэй зовлон шанал үүсгэхийг бол хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор хүмүүс бол яадаг вэ гэхээр зөвхөн хэрэг бүртөөш мөрдөн байцаагч юм уу шорон гэмтэнд байж байгаа хүмүүсийг одоо эрүүдэн шүүх гэж бол үздэг. А гэтэл бол энэ үгүй гэдэг бол дэлхий дахин хэлдэг. Яагаад тэгэхээр Европын холбоон тухайлбал ямар хэрэг гарсан бэ гэхээр
одоо цахиргааны албан хаагч тухайн этгээдийг газар нутгаас нь албатан хөөх зорилгоор одоо гэр орныг нүдэн дээр нь одоо бульдозероор ингээд төрж одоо алга болгосныг бол тухайн иргэний гэрүүдэн шүүсэн гээд одоо энэ Европын шүүхээр явж байгаад бас тухайн иргэнд 3 сая хүртэл Еврогийн одоо нөхөн олгоор олгож ирсэн. Энэ бол гэр орныг нүдэн дээр нь одоо ингээд устгах гэдэг бол эрэшүүлтийн хэлбэр гэж үзэж байна. Тэгэхээр манайхан болохоор яд гэхээр эрэшүүлт хэрэл нөгөө цагтаа юутай холбоо яваад байдаг те. Тэгэхээр энд бол төрийн албаа хаагч байхгүй юу? Эсвэл түүний зөвшөөрснөөр манайхан яг гэж ярьд өгөхөөр өө хоригдол нь хоригдлоо дээрлэхэдлээ зодчих юм. Гэтэл тэрник хянаж байгаа хянагч бол яг нь гуравдагч этгээдээс иргэнийг хамгаалах үүргийг бол хүлээж байдаг. За заримдаа хүмүүс бол ярьдаг л да. Нөхөр нь одоо эхнэрийн одоо тамлаад хүүхд тусан дотор хідэн цагч гсэн байлгасан гэдэг юм. Эсвэл хойд эцэг нь одоо хүүхдүүдийг ташлаан заваагаад халуун буцалсан усаар түллээ гэдэг. Энэ бол яг эрүүшүүлт өгөл биш. Энэ бол одоо хин нэгэн этгээдийг тамтан тарчлаалж байгаа. Бас бие махбод юм болоод сэтгэл санааны дарамт шахалт үзүүлж байгаа юм үлдэл. Энийг бол эрүүгийн хуулиар одоо бусад конвенцийн хүрээнд бол шийдвэрлэдэг. Яг эрүүдэн шүүх гэдэг бол төрийн албан хаагчийн одоо төрний хилдэг те төрийн хүч хилээс иргэнийг хамгаалах төрийн эрх мэдлээ гадаг. Тэгэхээр наа чинь яг энэ утгаар наваа та хоёрын саяын жишээг ингэж ярих юм бол бид нар чинь тэр олон хэлбэртэй бол үнэн дээр тэр эрүүдэн шүүх гэдэг утгаар яхаар заавал шоронд орсон эсвэл баримтлагдсан үнтэй биш. Зөвөр бид нар өдөр тутмынхаа амьдрал тэгвэл энтэй нүр тулж болох. Тулаад ч яваад байгаа чинь билүү гэж бодохтор болж байна шүү дээ. Тэгэхээр ер нь бол альва төр өөрөө эрүүдэн шүүх эсрэг одоо тэмцэхгүй эрүүдэн шүүхийг хүлэн зөвшөөрөх юм бол иргэд нь бол их айцтай байж идэг юм бол байж байгаа. Тэгэхээр манай Эмс Интернэшнл байгууллага явуулсан судалгаанаас бол дэлхийн улс орнууд тэ на 4/3-т нь бол хүмүүс хэрвээ би байршлагдаж 20 цагдах юм бол ямар нэгэн байдлаар эрүүдэн шүүхтэн гэсэн юм уу маадтай байж байгаа. Тэгэхээр төр одоо юу гэдэг аль нэг нам одоо намын одоо гişүүд ч юм уу одоо сөрөг хүчин гэдгээрээ ч юм уу ямар нэгэн байдлаар эрүүшүүлтэнд өртөх тэндээс мэдээл авах энд бас бизнесийн зорилгоор бусад одоо бизнесээ дарамтлах зорилгоор ч юм уу мэдээл авах зорилгоор бас төрийн механизм ашиглах ч юм уу. Тэгэхээр ямар ч байсан энэ одоо иргэд айцтай байх гон тол төр өөр эрүүдэн шүүх одоо гэмт хэрэгтэй тэмцэх тийм механизмтай байх хэрэгтэй. За одоо би яг Монгол манай Монгол гэд орчих гээд байна. Яг тэгвэл тэрнээс өмнө бас хэдэн тань мэдгүй асуулт байна л да. За тэгвэл та сая эрүүдэн шүүх гэж юу юм бэ гэдэг энэ бол одоо ой гутан балмад үйл явдал гэж хэлчихлээ шүү дээ. Тэгвэл эн чин гимт хэрэг гэж тодорхойлоод байна шүү дээ. Гэтэл одоо төрийн албан хаагчийг ийм ажил хийсний хамт төлөө гимт хэрэг гэж бид нар авч шийдэж байгаа юм. Яагаад гимт хэрэг гэж үзэж байгаа юм? Энэ тал дээр тайлбарлаач. Тэгэхээр түрүүн би нэг конвенц ярьсан шүү дээ. Тэр 1984 оны эрүүдэн шүүхээс эрх конвенцийн 4-р зүйлд энэ эрүүдэн шүүх бүх үйлдэлийг нөгөө 1-р зүйлд нь би тодорхойлт байдаг гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр тэр тодорхойлтод хамаарах бүх үйлдэлийг улс орнууд өөрийнхөө эрүүгийн хувьд гэмт хэрэг гэж үзэх ёстой гэсэн юм. Үүргийг бий болгоцсон. Тийм учраас бид нэр тэр конвенцэд нэгдэн орсон юм бол Монгол улс тэр заалтыг биелүүлэх үүрэгтэй байхгүй. Тэгэхээр Монгол улсын эрүүгийн хувьд бол эрүүлшүүлт тулах гэсэн гэмт хэрэгийг бол хуульчилсан байна. Харамсалтай нь түрүүн би хэлжсэн 15 жилийн хугацаанд гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлсэн үгүй гэдэг асуулт тавина гэсэн шүү дээ. Тэгэхээр хамгийн энгийн жишээн дээр эрүүшүүлт гэж юу вэ гэдгийг тодорхойлтын дээр л бид нар үүргээ биелүүлэх. Хамгийн энгийн дээ шүү дээ. Өөрөөр хэлбэл яг ийм өргөн утга байдаг гэдэг. За ийм өргөн хүрээтэй утга байхад манай дээр маш хомогдол байдлаар зөвхөн хэрэг бүртгэгч мөрдөн байцаагчийн байцаа шийдэх ажиллагааны явцад зодсон зогсон үйлдэлээр л илэрхийлэхээр хомчгсан. Гэтэл яг амьдрал дээр юу байдг вэ гэхээр зүгээр ирж байгаа омд мэдээлэл сархад штэ. Гимтгэдэг эринс оруулах, олж тогтоох, илрүүлэх. За зарим тохиолдолд өрцөн сэргийл. Энэ чиг үүрэгтэй нөхдүүд бол энэ гимтэр энэ үйлдэл рүү татан ордог. Би энэ дэр зөв субъектэн авчих юм бол эрүүгийн төлөөлөгч, тагнуулын ажилтан, хорхын төлөөлөгч, хэсгийн төлөөлөгч гэдэг энэ мэтлэн. За тэгээд дээрэс нь яллах чиг үүрэг хэрэгжүүлж байгаа гэдэг агуулгаараа зарим тохиолдолд прокуратор холбоотойгоо хамтлж ирдэг. Тэгэхээр энэ хүмүүс адил нөгөө төрийн эрх мэдлийг хадгалж байгаа субъектууд хүмүүс байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийн үйлдэлийг нэгдүгээр хамраалаа. Хоёрдугаарт мэдүүлэг өгөхөөр гээд аваад үзсэн. Гэтэл мэдүүлэг гэдэг нь манай эрүүгийн байцаан шийдэх хуулиар яг ингээд байцаалтаар л илэрхийлэгдэв. Гэтэл энэ чинь байцаалтаас бусад замаар мэдээллийг маш олон замаар авчиж бийжсэн сурвалжлахаар тайлбар авах байдлаар зүгээр ярьслагыг замаар. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг тэнд бас хязгаарлалцсан. Бас нэг нөхцөл байдал нь болохоор сэтгэл санааны эрүүшүүлт гэдэг юм ийм бол тэнд үндсэндээ хоригдулцсан. Зөвхөн бие махбодын хүч хэрхийлэл дарамт шахалтын тэнд эрүүшүүлт гэж ойлгохоор. Өөрөөр хэлэх юм бол одоо
нэг аяг будааны хэмийг манайх ширхэг будааны байдлаар тодорхойлж чадтал байгаа юм л да. Тэгэхээр энэ өнөөдөр конвенц нэгдүү орсноор би тайлбарлаж байна. 15 жилийн үүргээ биелүүлэхгүй яваа нь өнөөдөр энэ эрүүл шүүлтийн үзэгдэл буурахгүй байгаа бас нэг шалтгаан л гэж хардаг. Тэгээд бас юм л тэ эрүүл шүүлтийнх чинь бол өөрөө санаатаа үлдэгдэж байгаа. Төрийн албан тушаалтнаас тийм ээ төрний хэлжснээс одоо мэдээлэл авах тийм ээ эсвэл үйлцэн бай үйлцэн гэж жаа гэмт хэрэгт нь шийтгэх зорилгоор эсвэл бол айлгын сүрдүүлэх тийм ээ албатах зорилгоор хийж байгаа юм санаатай үйлдэл байгаа учраас энэ өөр гэмт хэрэг байгаа юм тийм ээ дээрэс нь энэ юу юм бэ гэхээр тавтагдчих байнг тавтагдчих яадаг юм үйлдэл байгаа зүгээр санамсруу ганц удаагийн тохиолдол бол биш тийм ээ зориудаар санаатай очруулж байгаа энэ үйлдэл учраас энэ бол гэмт хэрэг юм аа тийм ээ гэмт хэрэгтэй бүр онц ноцтой гэмт хэрэг гэж үзнэ гэдээ олон улсад хэлсэн тэгэхээр энэ бол эрүүдэн шүүх гэмт хэрэг бол зөвхөн манай Монгол улс гэмт хэрэг биш энэ бол олон улсын бас гэмт хэрэг За одоо өнөөгийнхөө нөхцөл байдал руу одоо яг өөрсдөө хаяр оор нэлээд тань мэдгэн чанартай юм ярьчлаа. За одоо энэ хүний эрхийн комиссаас бол улсын хурлд бол ингээд зөвлөмж өгөөд байгааг бид нар бол мэдээ мэдээлэлээс хараал байдаг. Ерөөсөө өнөөдрийн нэлээд ерөнхий асуудал зүйл. Монголд өнөөдөр энэ эрүүдэн шүүх гэдэг үзэгдэл гэх үү одоо гимт хэрэг гэх үү ямар шүү шатанд одоо дэлхийн ертөнцийн энэ судалгааны байдлаар харах юм бол аль хэн талд нь яаж явж яана гэж та хоёр дүгнэн чинь. Ер нь бол яг энэ мэдээлэл хэлэхээс өмнө түрүү чи яриатаас илүү холбоотой байж магадгүй. Эрүүл шүүлтээс ангид байх эрх гэж байдаг. Энийг эрх биш нөгөө хууль бус үйлдэл гэдэг нөхөд талаас нь хараад харалгүйгээр тэрнийх нь нөгөө талд нөгөө иргэн хүний хувьд бол энэ эрх байхгүй. Хуулиар баталгааж болсон. Хүний эрхийн дүгээмэл тунгал болон олон улсын бүх гэрээний хүмүүсээр баталгааж болсон эрх. Тэгэхээр тэр эрхийн хувьд авч үзэх юм бол зарим хүмүүс ярьдаг штэ. Хууль заасан үндслэх журмын дагуу хүний зарим эрхийг хязгаарладаг. Но чөлөөтэй зарчихч байт юм уу? Эсвэл юу гэдэг нь сонгох сонгохдагч байт юм ингээд эрхийн хязгаарлалт тий. Тэгэхээр энэ эрүүл шүүлтээс ангид байх эрх бол бас нэг өөр онцгой статустай. Тэр нь юу гэхээр ямар ч үед хязгаарлагдахгүй. Бүр хинч хязгаарлахгүй. Үндсэн хуулиар хязгаарлахгүй. Олон улсын гэрээ хүмүүсээр хязгаарлахгүй. Ийм онцгой статустай. Дайн болж ясан ч эсвэл онц аялдаа гэмт хэрэгт холбогдсон этгээд байсан ч. Тийм ээ? Өөр юу гэдэг нь тэр ямар ч эрсдэлтэй төвсөд мөргөлдөж байт юм уу? Онц байдал зарласан ч гэдэг ийм аюултай нөхцөл байдал байсан ч хязгаарлагдгүй гэдэг бол бас хүмүүст хэлэх хэрэгтэй. Харин тийм учраас энийг ерөөсөө онцгойлон бүх улсууд анхаарал тавьдаг. Тийм учраас комисс одоо би яадаг вэ? Монгол ямар байгаа гэдгийг ярих гэдэг юм. Одоо наадхаас чинь хараа ямар байна гэдэг комисс. Тийм би наадхаас чинь асуугаас өмнө одоо энэ хүмүүсийн мэдэх онцгой эрхийн тухайд урьдчилаа шүү дээ. Хүмүүсийн мэдчих хэвээр. Тэхийн тулд энгийн үгээр тайлбарла та. Энэ хүн энийг ирэхээр мэдснээр жишээлэх юм бол яах хэвээр. За мэдээж хэрэг тэр хүний бие махбод сэтгэл санааг нь шаналган зовоосон үйлдэл ирж байгаа тохиолдолд энэ хууль ёсны хууль бусуудыг ялах зорх хэрэгтэй. Эрүүдэн шүүхээс конвенцтер бас нэг заалт өгдөө. Хууль заасан үнсэл журмын дагуу хийж байгаа албадлага болон шийтгэлийн улмаас учирсан тэр шанал зовлонго бол эрүүл шүүлтэд хамааруулахгүй. Би зөв жишээ татъя л да. Хин нэгэн хүн буруу зүйл хийснийхэн төлөө шийтгэл амсдаг тийм ээ. Тэрийг одоо тийм хууль ёсны дагуу хөглөө. Тэр шийтгэлийнхаа улмаас өөртөө бол бас нэг зовлон шанал амсчих л байгаа. Угаасаа ч одоо бас хүн төрөлхтөнд тийх ёстой гэж хардаг тийм ээ. Тэгэхээр тэр зовлон шанал нь бол эрүүл шүүл биш ээ гэж хараад хэлдэг байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо намайг төрийн эрх мэдэлтэй нөхөр надтай харьцаж байгаа бол намайг дуудаж байгаа бол намайг хорж байгаа бол надтай харьцаж байгаа бүх харилцаа нь ямар байна вэ гэдэг хэл ажиглах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бие махбод сэтгэл санаач чинь шаналган зовоосоо үлдэн хууль ёсны дагуу байна уу хууль ус байна уу гэдгийг л ялгаж салгаж харах юм бол энэ бүхэлдээ хууль ус авах юм бол би эрүүл шүүлтэд өртөж юм гэдэг олж харах байхгүй. Тэгэхээр би ямар ч үед би одоо жишээлбэл одоо ингэ дотор бол ингэж бодож ийж болоё л та нэг аюултай гэмт хэрэг хийцэн. Тэгвэл тэр хэрэг дээрээ шалгаж байгаа. Хийсэн хэсэг нь хамаагүй шүү дээ. Үйлцсэн хэсэг нь хамаагүй. Тэрийг хууль заасан хүнсэн журмынхаа дагуу шалгах хэрэгтэй. Гэтэл хууль бус арга хэрэглээд бие махбод сэтгэл санаагийн шаналган зовоогоод дарамт үзүүлээд эрүүдэн шүүх юм бол нөгөө нөхөр бол заавуучлаараа хийх нь хийцээ. А нөгөө нөхөр бол би бол ийм юм дүртэхгүй байх хэрэгтэй шүү. А гэтэл ихэнхдээ бол зарим үед бол хүмүүс тэр дотоод сэтгэлдээ бол өөрийгөө буруу шатдаг. А нөгөө хууль зүйлдийг зөвтгдөг бас тохиол бас байна шүү. Энэ их чухал. Энэ хамгийн чухал. Хүн бол өөрийгөө буруу шааж болно. А гэхдээ бусдын хууль зүйлдийг зөвтгөж болохгүй. Өөрөгөж буруу шаана, бусдын хууль бус үлдэгч буруу шаана. Энэ л голхохгүй. Тэр хүмүүс бол өөрийнх нь буруу үлдэл төр юм уу, магадгүй би одоо ингэж шалгахдах л ёстой байх, ингэхэл ёстой байх гэж ойлгохоос илүү тэгээд өөрийн буруу байдаг бол буруугаач ойлгох, зөв байдаг бол зөвөөч тэмцэх, хамгийн гол нь бусдын хууль бус үлдэгч
тасн зогсоох гэдэг юм уу тэрний эсрэг тэмцэх хэвээр. Нэгэн тийш орсон. Ирүүдэн шүүх гэмтэгч өөр их онцлогтой байхгүй яа. Тэгэхээр тэр хүнийг ирүүдэн шүүж байгаа, ирүүдэн шүүж байгаа хүн ирүүдэн шүгэж байгаа хоёр хүн л мэддэг байхгүй юу? Тэ. Тэгэхээр маш нууц далд үлддэгддэг тэ. Арга хэрэгсэл нь маш өөр нарийн. Сүүлийн үед бол нөгөө улаан цай би махтан задаад эн тэнд нь хөхрөөд байдаг нь бол багассан. Одоо бүр илүү нөгөө сэтгэл санааны хувь зүг халихаар хөхөрдгөө яваадгөө хавддгөө байдлаар зодох, цохих ч гэдэг ч юм уу тэ. Би хэм махтын шанал үсгэх гэдэг ингээд техникийн нарийнс энэ тохиолдолд бол одоо юу гэдгийг ирүүдэн шүүх гэмт хэрэг төчнээ гарчлаа ийм байна гэдэг ингээд тоолоод ах нарийн тоо бол бас хэцүү л дээ. Гэхдээ бол та бүхэн бол мэдэх байх хан хүртэл чихтэй гэж те ямар нэгэн байдлаар ирүүшүүл тулгасныг бол илрүүлдэг олон улсын янз бүрийн аргачлал байна. Заавал ч хөө ирүүдэн шүгснэг 100% нотлохгүйгээр тэр бол ирүүдэн шүгцэн гэж үзэх тийм одоо хэмжээний бас хим хэмжээнүүд бол байна л да. Тэгэхээр юу гэдгийг дэлхийд дахинд Монгол улс мэдээж ирүүдэн шүүдэг гэсэн орны танд бол ордог. Дэлхийн одоо юу гэдгийг 157 улс орон одоо ирүүдэн шүгэсэр конвенцэд нэгдээд орсон. Ирүүшүүлт явуулахгүйгээд. Гэхдээ өнөөдөр дэлхийд дахинд бага 200 гаруй орноос 141 орнд бол ирүүшүүлтийг болоо үлдэж байна гэсэн тоог Amnesty International байгууллага сүүлийн 5 жилийнхаа судалгаар бол гаргасан байна. Тэр 5 жилийн судалгаанд бас Монгол улс 5 жил дараалал ирүүдэн шүгддэг гэд одоо явж байгаа. Тий, одоо тэгэхээр манай байгууллагын нэг одоо тал нь бол юу гэхээр улс орнуудыг сайн муу тэдгээр гэж чагсаадгүй. Яа тэгэхээр ирүүдэн шүгх гэмт хэрэг хүмүүс ингэж хараад байдаг хөө. Одоо гарын тасалцсан, тайрцсан тий нүрэн дээр нь одоо юу гэдгийг бөөг хөхний цалцсан бол амар ирүүдэн шүгдчихэ тий. Гэтэл сэтгэл санааны хувьд бол маш одоо шаналган зовоосан байхад өө ин юу ч биш зүгээр гэж одоо хараад байдаг. Энэ нэг бол зэрэглэх харахгүй яа. Тэгэхээр ирүүшүүлт гэдэг гэмт хэрэг чи өөрөө хүний хүн биш те гэж үзэж байгаа тийм хүнийг одоо хэрэгсэл болгож байгаа байхгүй юу. Энэ байдлаараа хүний одоо эрхэм чанарыг үгүйсгэсэн хүнийг хүн биш гэж үзэж байгаа ийм одоо муухай гэмт хэрэг учраас энийг бол үлдсэн байхад энэ их хөнгөн гэмт хэрэг энэ нь хүнд энэ бол үлдсэн гэж болохгүй зүйл тийм байж болохгүй. Нэмээд хэлэхэд яг би түрүүн асуулт ярихад нэг их ярьсан шүү дээ. Ягаад тэр ясан гэвэл Монгол улс аль хэн талд нь явна гэдээ та асуусан шүү дээ. Тэгэхээр энэ дэр ийм байдаг юм. Ерөөсөө л олон улсын зүгээс нэгдсэн үндэстний байгууллаас тавьдаг шаардлага нь эрхийн зөрчлийн хооронд нь өрсөлдөлдөг. Энэ нь илүү зөрчил, энэ нь дутуу зөрчил гэж ялгадаггүй хоорондын эдийн засгийн үзүүлэлт шиг юм байхгүй хана шүү дээ. Ер нь бол аль аль нь байхсах уу? Ихч вэ, багч вэ, хор ууших нь өөрч вэ? Тэгэхээр Монгол бол байгаль болохоор байгаа улсын тоонд яваад байна тийм ээ. Тийм. Тэгээд ер нь бол Монгол улсад бол одоо энэ цагдан хорих төвүүд тий салтан сатулж байгаа төвүүдэд бол ирүүлшүүлт бол байна тий мөрдөн байцаах шатанд бол байна. Байцаалтын шатанд байна гэх мэтэр одоо бол маш олон одоо хэрэг тохиолдлуудаас энэ одоо Монгол улсад бол байна гэдэг бүртгэл бол байдаг. Мөн одоо илүү нарийн кейсүүдийг бол комисс ярих байх тийм ээ. Ер нь бол Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс хуулиар хүлээсэн чиг үүргээр Монгол улс дахь хүний эрхийн төлөв байдал ямар байгаа вэ гэдгийг жил бүр улсын хурлд илтгэдэг юм. Энэ илтгэлийн зорилго бол ерөөсөө л хүний эрхийн шалтгаан нөхцөлийг онцлох юм үүрэгт. Би зүгээр инженеэр хэлээ л да. Хин нэгэн өвдлөө гэхэд эмч онцлогч эмч онцлоход цаана эмчлэгч эмч эмчилд тийм ээ яг л тэр зарчим өөрөөр хэлэх юм бол хүний эрх үндэсний комисс онц тавиад улсын хурлд өргөн барьдаг тэр илтгэл дотоод төлөв байдлаа харуулна үүнийг арилгах шалтгаан нөхцлөө байхгүй болгох санд зөвлөмжөө тавьдаг тэгэхээр энэ бол өөрөө онш байхгүй тэгэхээр энэ оншийг хүлээж аваад эмчлэгч эмч засаг энэ дээр бол эмчилгээ явуулах хэрэгтэй. За та нар зөвлөмж өгөөд идэм бий. Надад байгаа материалаар бол 2 чудаа өгсөн гэж сүүлийн 2 жил. Тэгээ яасыг. За ер нь бол бид нар өнгөрсөн жил болон энэ жил 13 14-т хэлтгэлээ өргөн барьсан. За илтгэлийн үр дүн бол өөрөө хууль зүйн байнгын орны тогтоол болон түүнийг хэрэгжүүлсэн засгийн газрын үйл ажиллагаагаар тодорхойлогддог. За үндсэндээ бол яг ирүүлшүүлтэй холбоотой бол огт өөрчлөлт гараагүй гэж хэлж болохгүй. За үнэхээр одоо хож мөрддөг нөхцөл, хорих байрны нөхцөл, цагдан хордог журам гэж олон юм өөрчлөгдсөн. Аа гэхдээ энэ үзэгдэл байгаад байгаа. Тийм учраас бид нэр сая өнгөрсөн хугацаанд бид чинь 2001 оноос хойш 5 илтгэл 12 оны хүртэл бид 5 удаагийн илтгэлд орсон байсан. Тэгээд үндсэндээ сая прокурорын мөрдөн байцаах хаал гэдэг байгууллага татсан богцсон шүү дээ. Тэрнтэй холбоотойгоор манад маш гомдол ирж ирсэн байхгүй. Өнгөрсөн он 669 гомд нийтгүүлж авсан. Тэрний 70 орчим хувь нь эрүүгийн байцаанчтай ажиллагаатай холбоотой байсан. Тэр нь эрүүгийн байцаанчтай ажиллагаа дотроо эрүүлшүүлтийн хэлбэрийг агуулсан эрүүлшүүлтийн шинжтэй гомдлууд бол бас гол хувь нь эзэлж байгаа. А 14 оныхтэр болохоор 710 гомд хүлээж авсан. Түүний
45.6% нь 20 байгууллагаас ирсэн. Яг 20 байгууллагаас ирсэн гомдлын 171 нь буюу үндсэндээ 65% нь яг энэ бас эрүүлшүүлтийн холбоотой эрүүлшүүлтийн хэлбэрийг агуулсан эрүүгийн байцаан шийдэх ажиллагааны үйл явцтай холбоотой ийм гомдлууд ирээд байгаа. За энэ бол одоо бол бид нэр тоор орчлаа шүү дээ. Тоо үзүүлэлт орчлоо. Энэ нөхцөл байдал бол иймэрхүү байгаа гэдэг нь. Аха. Бас батагийн хэлдэг дээр бас нэмж хэлмээр байна л да. Үнэхээр бол Монгол улсад бас эрүүдэн шүүх эсрэг конвенцэд Монгол улс нэгдэж ороод одоо татан буугдсан боловч прокурорын дэргэд мөрдөн байцаа хаалбид одоо яг эрүүдэн шүүх гэмт хэргийг мөрдөн шалгадаг байгууллага байгуулад энэ байгууллаганд бас өөр эрүүлшүүлтийн талаар хүмүүст одоо тий одоо хууль сахлах байгууллага ажилтнуудад сургалтын уулаад тодорхой үр дүнд хүрсэн үг бол үр дүнд бол хүрсэн байгаа мөн одоо нөгөө нөхцлөөр одоо эрүүдэн шүүх гэж сүүлийн үед ярьдаг хууль одоо юу гэдэг юм хорих байгууллагын ч гэсэн энэ нэг нэлээ ойлгоод өө бид нэр нөхцлөөр ирүүдэн шүүжсэн байна. Одоо л нөхцлөөр өрөхгүйгээд хоригдчихж байгаа хорих сатуулгасан нөхцөлийг одоо сайжруулсан чи зүйлүүд бол маш их бол байгаа. Гэхдээ өнөөдөр одоо юу гэдэг хорих байгууллагын ажилтны ч юм уу одоо мөрдөн байцаах одоо хөлс сахлах байгууллагын ажилтны одоо бустай хайрцаж байгаа харилцаа за мөрдөн байцаах тактикийн хувьд хэрэглэгдэж байгаа зүйл за мөн одоо хахарамжгүйгээс ч юм уу одоо алдчих байгаа алдаанууд бол сургалт муугаас бол алдчих байгаа алдаанууд гэдээ ямар ч тохиолдолд Монгол улсад бол энэ иршүүлт бол гарч байгаа. Дээрс нь хамгийн эмгэнэлтэй бас нэг зүйлс нь комиссийн тайланд бас дурдсан байх л та ерөөсөө эрүүдэн шүүсэн хүмүүст хариуцлах тооцох тэр тогтолцоо маань өөрөө бас дутагдaltaй байгаа гүцэд одоо бүх одоо эрүүдэн шүүсэн бүх хүнтэй хариуцлах тооцож чадахгүй байгаа. Үүнээс болоод бол эрүүлшүүлт бол газар бол авсаа ялангуяа тэр прокурорын дэргэд мөрдөн байцаал бод татан бүгдснээс хойш гомдлууд ихээр одоо манай байгууллагч гэсэн бас ирдэг болсон нь бол өөрөөр хэлбэл овоо ингээд зөвшрөөд тийм сайжраад явж ирсэн нөхцөл байдлыг буцаагаад одоо ингээд ухрааж байгаа юм бол үлдэл болсон. Тэгэхээр одоо бид нөгөөдрийнхөө нөхцөл байдал руу ингээд яг ярианд орчлоо шүү дээ. Тэгэхээр одоо бүгдээрээ нэгэн тал дэлхийн жишээ энэ олон дэлхийн том конвенцэд нэгдсэн улсынхаа хувьд энэ хараат бас байгууллага өөрөөр хэлэх юм бол эрүүдэн шүүлт явагдаж гэн үгүй юу гэдгийг харж хянжих хэрэгтэй байгууллага. Одоо өмнө нь бол манай тэр прокурорын дэргэдэх тэр байгууллага байсан шүү дээ. Мөрдөн шалгах хөлөө. Мөрдөн байцаах хөлөө. Гэтэл тэр ингээ байж гад алга болгочих. Одоо тэгэл бас нэг яриа хөөрэ гараал энэ. За ян зүрээр л ярьж гин. Тэр бол бид нар тамаагүй тийм ээ. А тэгвэл ер нь ямар байдгийг дэлхийн улс орнуудад энийг энэ тийм хараат бас байгуулга хаана яаж байгуулдгийг бид нэр өнөөдөр яриад байгаа прокурорын дэргэд байх хэрэгтэй гэдэг маань яг цэвэр тэр үнэхээр төгс хэлбэр нь муу юм уугүй юм уу? Ер нь бол олон улсын зүгээс тийм байлга гэсэн шаардлага тавьдсан шүү дээ. Аа за. Эсвэл гол шаардлага нь бол эрүүлшүүлтээс өртсөн сэргийлэх хэрвээ энэ эрүүлшүүлт тулах гэмтэрэг үүлдэгдсэн тохиол үүнийг нь мөрдөн шалгадаг шийд нотлох ийм бие даасан хараат бас байдлаар эрх хэмжээгээ хэрэгжүүлэх чадвар бүх юм байгуулалтаа багц тул гэж. Тэр байгууллага нь ямар байхыг бол харин тухайн улс өнгөрсөн шийддэг. Ийм л за жишээнүүд нь ямар вэ? Жишээлэх юм бол одоо ойрхны жишээгээс ямар байдгийн бол Тэгэхээр би бол төрний хэлснээр хараат бас байгуулга байгуулгыг л зөвлөмжилж байгаа хгүй. Манай Монгол улсад ч гэсэндээ маш олон улс орнууд ийм үхэхээр хараат бас байгуулга байгуулачаа гэсэн. Монгол улс энэ конвенцэд нэгдэж орсныхоо дараа хаана ийм хараат бас байгуулга байгуулах вэ? Энийг байгуулъя гэсэн өөрсдөө прокурорын дэргэд мөрдөн байцаах албыг байгуулж хараат бас байгуулгыг байгуулъя гэж явсан. Энийг бол хэрэгжүүлсэн байгаа. Ямар үндслээр татан буугдсныг бол мэдгүй. Одоо юу хийж байгаа гэхээр төрөн олон улсын өмнө тавьсан 15 жилийн амлалт маань хэрэгжихгүй гэнгээ тэ. Тэгэхээр 2010 онд Монгол Улс бол нэгдсэн үндэсний байгууллагын өмнө ээлж дүнэлт хэлцүүлгээр бол Монгол Улсад хүнийхэн төлөв байдлаа бол хилцүүлсэн юм аа. Тэгээ тэр хилцүүлгээр Монгол Улсад бол 129 зөвлөмж өгсөн байгаа. Тэрний оо 70 гаруй зөвлөмж нь бол ерөөсөө цаазар авах ял эрүүдэн шүүхтэй холбоотой зөвлөмж өгсөн. Гэтэл энэ эрүүдэн шүүх асуудалтай холбоотой өгсөн тэр одлын зөвлөмжөнд юу байдг вэ гэхээр энэ прокурорын дэргэд мөрдөн байцах албаа улам бэхжүүлээд одоо хараат бас байдал үйл ажиллагаа явуулах одоо санхүүгийн тэ техникийн бүх болцоонуудыг одоо олгооч энийгээ бэхжүүлээч энэ ч үр дүнгээ өгч нас зөвлөмжүүд гэдгийг харамсалтай сая энэ одоо 14 онд дахиад ээлж дүнэлт хэлцүүлгээр хоёр дахь удаага Монгол бас төлөв байдлаа олоо шалгуулсан энэ төлөв байдлаа шалгуулахад бас маш олон орн одоо Австрал Герман гээд одоо Канад гээд маш олон улс орнууд юу гэж өгсөн бэхээр ахад хараат бас байгууллага татан болгоцсон үнийгээ буцааж байгуулаач ээ хараат бусаар ажиллах нөхцөлийг бүрдээч танах эрүүдэн шүүх гэмт хэргийг мөрдөн шалгадаг газаргүй болчихжээ
эрдэн шүүх гэмтрийг мөрдөн шалгадаг тусгай албатай байх хэрэгтэй гэдэг юм. Зөвлөг юм. Яг тэгэхээр угаасаа нөгөө эрүүл шүлтч өөрөө мөрдөн бацалчин шат маш их гардаг байхгүй. Гэтэл яг харьяаны ашиг сонирхлын төвшөлтөд мөрдөн бацагч нар өөрсдөө тий өөр хоорондоо бол мөрдөн шалгах юм шүү дээ. Болцоо бол байхгүй. Энэ бол ашиг сонирхлын төвшөлтөд зөв. Тэр энийг хараа тусаар хаан шалгах юм бэ гэхээр тусгай газар байгуулах хэрэгтэй. А тэгэхээр манай Монгол улсын өөрийнх нь эд хөрөнгийн нөхцөл байдал байна уу? Одоо хаана тэр хэрэг хэмжээгээ байна гэж шилжүүлсэн тэр л зүйлэр бол байх ёстой. Тэгэхээр түрүүн хэлдэг бусад улс орн бол заавалчгүй одоо авилгалтаа тэмцэх газар шиг тусгай ал байгуул юм эсвэл хүний эрхийн комисс үгч юм уу тий? Эсвэл прокурорын дэргэд үг гэж бол зөвлөмжлөхгүй. Тухайн хэрэгжүүлж байгаа газар нь л хараат бас байх ёстой. Хамгийн ойрхон шиг бол Оросын албаны улс бол прокурорын дэргэд байгаа шүү дээ. Аа тий. Тэгээд яг хөө зөвхөн бидаасан мөрдөх хэлбэрээр бол Америкийн цус толбооны мөрдөх төвчөнд бол бидаасан тусгай субъект юм боيو энэ ирүүлшүүлд хуулийн боловсролын үйлчлэн хэмтрийг шалгадаг юм механизм асууж ах шигтэй. Тэгэхээр энэ нь бол өөрөө ямар байдлаар байгаа гэхээр яг тэр хуулийн байгуулга ялангуяа тэр ирүүлшүүлтийн хамгийн эрсэл бүхий бүлгэсэл ангид байх асуудлыг ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр манад одоо бол яг хүчин төгөлөөр үлж байгаа хуулийг харах юм бол би зүгээр цагдаа гарын шиг явуул да. Цагдаагаас бүтэн мас ажиллагаа явуулж байгаа байгуулга байгаа. Шийдлүүд хамгийн их гэмтэргийн нийт 80-90% дангаараа шалгаж байгаа цагдаагийн байгууллага аваад үзэх юм бол цагдаагийн мөрдөн байцаагчийн шалгасан үйлдэлсэн байж болцсохгүй ирүүлшүүлтийн асуудлыг цагдаагийн мөрдөн байцаагч нутаг дэвсрийн хариулаараа тухайн хилцээх нь газрынх нь мөрдөн байцаагч шалгахаар л болчиход байгаа юм л даа. Бараг нэг үрэн суудаг хүн юм. Тэр нь бараг яг нарийн ярил ихэнх тохиолдолд тэр шалгаж байгаа хүн өөрөө шалгах дурггүй байх шүү дээ. Тийм шүү дээ. Хүнийхээ хувьд хүн л юм чинь. Аа тэгээд цаашаа бүр хууль зүйн үр дагавараа ярих юм бол бас эрсдэлтэй байхгүй. Төрөө чи тэр нэг сонин жишээ ярих гэж хаад би нэвтрүүлэг дээр яриул гээд яадаг чинь ямар юу манад болсон гэлээ. Бид нар энэ жил үргэн барьсан хэлтгэл дээр оруулчихсан байгаа кейс л те. Улсын ерөнхий прокурорын дэрд улсын ерөнхий прокурорын газраас бид нар мэдээлэл авсан. Тэгээ мэдээлэлээс яг ямар хэрэгүүдийг ямар үндслэлээр эрэг үрэг үсгээс татгалзаж хаагаад байна вэ гэд судалсан байхгүй. Тэгээ яг үндсэндээ одоо энэ цагдаан цагдаагаа шалгадаг босны дараагаа шүү дээ. Яг одоо нэг ширээний хамтууд. Тэгэхээр тэрэн дээр ийм сонин ийм кейс байгаа. За нэг уурын зууханд нэг хэсэг иргэд шүү. Хэсэг иргэд нэг 2-3 хүн. Уурын зууханд одоо хууль усаар хорж одоо парнаас гавлаж зодож ингэж мэдүүлэг авч эрүүдэн шүүсэн гэсэн ийм онл гаргад. За тэр гавлуулсан хүмүүс тэр уран зохион хонсон хүмүүс зон гэдэг асууд. За тэр хүмүүс гомлоо гаргахад нь одоо энэ хуулиараа тэр нотог дэвсрэн хайрлын цагдаагийн байгууллага шалгадаг юм. За мэдээж цохолтоор айлын мөрдөн байцагч шалгана да. Тэгээд прокурор ямар санал тавьсан бэ гэхээр эрэг үүрэг үүсгэж эрэгний хэрэг үүсгэж татгалзах санал тавьсан мэт. Шалтгаан. За ямар үндэстэй бэ гэдэг үндслийн нэг харангууд. А энэ хүмүүс өөрсдийн сайн дураар уран зохион хонжээ гэсэн ийм үндэслэл өгсөн. Энэ лок юу байж болох вэ гэдэг асуудал. Энэ нөгөө байж болох эрсдэл гээд байгаа бидний нийгмийн хувьд шаардлагатай байгаа хууль зүйн хувьд ч боломжгүй гээд байгаа хүний эрхийн талаасаа ч олон улсын шаардлагыг хангахгүй байна гэж яриад байгаа юм шалтгааныг энэ нэг кейс л хангаж байгаа юм л та. Тэгээ өшөөд олон юмуд бас байгаа. За ингээд ийм болчихжээ. Одоо өнөөдөр ингээд дэлхийн төлөв байдлаа шалгуулсан тохиолдолд бид нэр ингээл зөвлөмж аваад байдаг. Та нар байсан юм устгасан байна. Байсныгаа боловсронгуй болгох гэж итл устгацсан байна ч гэдэг ингээд тэгэхэд энэ үед танай хоёр байгууллага юу хийж ирсэн? Эний чинь зөвлөмж гаргаад орхиол за одоо ингээд устгачдын байна даа гэж хараад суух ёстой юу одоо яг яах ёстой? Тэр үед юу болсон юм? Яагаад ингэж комиссийн зүгээс бол маш шуурхай харамж авсан. Хүн эрх үндсийн комиссийн дарга улсын хурлын дарга ерөнхий сайд ерөнхий хэчнээтэй бичиг явуулсан. Яг энэ шийдвэр гацсны хандараа юу? Гүүг гарах юм уу? Одоо яг энэ үйл явц яригдаад ингээд чинь нөгөө ийм хуулийн зүргэн барих гэж байна гэдэг чимээ гарсан дараа. Тэгээд бичиг хургуулсан энэ бол болохгүй. Ягаад гэвэл олон улсын зүгээс нэгдсэн улсын байгууллаас Монгол улсад өгсөн зөвлөмж ийм зөвлөмж байдаг. Бид бол бас олон улсын өмнө хүлээсэн үүргээ нэг шат ахиулчихсан. Энийгээ өшөөсөн ахиулаа гэж зөвлөд байгаа шүү. Гэтэл бид нар чи юу хийх гэдэг нь болохгүй шүү. Ухрах гад тийш шүү гэдэг ямиг тавиад хүнийхээ талаасаа зөвлөмж өгөхий алан бичиг хургуулсан байхгүй. Харамсалтай нь энэ үйл явц аягүй хурдтай өрнөсөн. Хурдтай гэдэг нь юу гэсэн үг вэ? Өөрөөр хэлэх юм бол тэр бичиг очоод бүх одоо улсын хурлын гишүүдэд тарагдаж бараг амжаагүй болов уу гэж бодож байна. Бас манай комиссийн дагагчийн талаар бас хэлсэн байсан тийм мэдээлэл хийсэн байгаа шүү дээ. Тэгэхээр тийм байдлаар
асуудал нь шийдэгдээ дуусчихсан. Тэгээд өөрөөр хэлэх юм бол манай явуулсан дээр саналыг хилэлцсэн хэсэг нь тодорхойгүйгээр эсвэл хүлээж авч харсан харгалцсан хэсэг нь тодорхойгүйгээр асуудал маш хурдан болоод өнгөрсөн. За манай байгууллагын хувьд иргэний нийгмийн байгууллагын хувьд бол уг асуудал ингээ яригдчихад бол бид нар ингээ анхааралтай ажиллаж байгаа. Тэгэхэд бол бидэнд хэлэхдээ энэ улсын ерөнхий прокурорын дэргэдэх мөрдөн байцаах халбыг бол татан болгож байгаа ш. Тэдний одоо ажил үүрийнх нь хуурт аваад байгаа. Одоо тодорхой албан тушаалтны та нар тайлбар авах гэж үзсэн юм байна. Одоо юу гэдэг албан тушаалтнтай холбоотой авилгын гэмт хэргийн бол авилгатай тэмцэх газар руу шилжүүлэх гэж байгаа. Бусад чиг үүргээ бол прокурорын дэргэдэх мөрдөн байцаах халб хэрэгжүүлнэ гэдэг мэдээллүүдийг бол прокурорын ерөнхий газраас ч хийгээл хүмүүс гэсэн зөвхөн одоо юу гэдгийг прокурорын усын ерөнхий прокурор юулаа? Прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албын одоо хэрэгжүүлж байгаа чиг үүрэгт нь албан тушаалтны албатай гэмт хэрэг байдаг байсан. А эрүүл шүүлт нь бол бас тодорхой хувийг эзэлдэг байсан. Тэгэхээр тэр ачаалл үүсгээд байгаа мөнгө их одоо тэ зарцуулаад байгаа тэр албан тушаалтнтай холбоотой хэрэгүүдийн л авилгалтаа тэмцэх газарт өгөх юм байна гэж бодоо. Тэр хуулийн төсөл нь гэсэн тийм байна гэж бодоод явж байсан. А гэтэл одоо тэр чинь яг л цаан сарын өмнөхөн шттэ. 4 сарын ээлээ 1 сарын 24 гэдэг чинь цаан сарын өмнөхөн байхгүй. Хүн болгон өөр чиглэлд анхаарсан байж ах үед хилэлцэнгүүтээ анхны өргөн барьснаас шал өөрөөр прокурорын дэргэдэх мөрдөн байцах албаа татан болгоцож байгаа. Ийм үйл явдал болоод бид нар цаан сарын дараа шууд аюуг асуулгыг бол улсын хурлын дараа одоо хууль зүйн байнгын хороодод бол иргэний нийгмийнхэн бол маш олон асуулгууд явуулж байгаа юм да. Тухайлбал бол ягаад энэ асуулгыг явуулах болсон юм? Тэр прокурорын мөрдөн байцах албаа чинь одоо хүчтэй байлгах гэж эрүүл шүүлтийн гэмт хэргийг тусгаалan мөрдөх урт тагтах шаардлагатай юм гэмт хэрэгт тагтах мөрдөн байцагч үйлцсэн гэмт хэргийг илрүүлэхийн тулд тэрнээс л илүү одоо мэрэгжилттэй тий тэр юутай байж байгаа. Тэгэхээр энд бол нэгц үндэсний байгууллагаас одоо хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд бол маш олон тийм техник тий одоо гартуулж өгж исэн. Ингээд энд бол маш олон хөрөнгө хүч оролцсон юм олон улсын байгууллагууд бол бид нар бол тэрнийг одоо зүгээр үрэн таран битгий хийчээчээ тэнд байгаа ажилтнуудыг төгөөл одоо энэ төгөөргийг хэрэгжүүлэх албатуудад авж ийн үгүй юу гэд маш олон юм асуултуудыг ингээд асуулгаад ингээд явуулсан харамсалтай нь одоо өнөөдөр байдал ямар байгаа вэ? Энэ байгууллага ямар болсон байгаа даа вэ гэд. Тэгэхээр иргэний нийгмийн байгууллагууд ингээд асуулга аваад нэмэр болсонгүй тийм ээ? Тэрний анхаарч үзэхгүй байна. Тэгвэл иргэний нийгмийн байгууллагуудын хийж байгаа зүйл нь юу юм бэ гэхээр манах жишээлбэл нэгдсэн үндэсний байгууллагад өргөн байрдаг ээлж дүнэлт хилцүүлэг дээр ер нь бол Монгол улс ухралт гарчлаа гэдгийг хэлсэн иргэний нийгмийн байгууллагууд ч ухралт гарчлаа гэдгийг хэлсэн. Бид нар бас маш олон хүмүүс рүү ухралт гарсан шүү. Энийг анхаарач алдаагаа залруулаач гэдэг зүйлүүдийг бол тавьж исэн. Харин өнөөдөр бол алдаагаа залруулах талаар бас улсын хурал одоо санхаараа зарим гишүүд нь одоо юу гэдгийг хуулийн төсөл өргөн бариад хэлцэж байна гэдэг бол нэг талаасаа төвшөл. Гэхдээ энэ юу юм бэ гэхээр чон борооноор гэдэг шиг энэ одоо мөрдөн байцаах алба татан бүгдээд энэ хэргийг мөрдөн шалгахгүй одоо нэг ашиг сонирхлын зөрчил гаргаад зарим одоо ингээм гомлоо гаргасан зөрөгтэй иргэдэд хүртэл айлгаад одоо ингээд хэргийг хэрэгсэхгүй болгож байгаа. Энэ нөхцөлд юу болж байгаа гэхээр нэг хариуцлага тооцохгүй байх ял завшуулах явдал бол гарч байгаа юм. Тэгэхээр ял завшуулах явдал гарна гэдэг чинь эргээд тухайн энэ гэмт хэрэг цэцгэлэх энэ одоо нөхцөлийг бол бүрдүүлж байгаа юм. Тэгэхээр өнөөдөр бид нар эрдэнэ шүүхийн эсрэг хохирогчдод туслах тухай ярьж байна. Гэтэл энэ одоо асуудлыг яаралтай шийдэхгүй байх гэдэг чинь бид нар хохирогчдыг улам цааш нь түлхэж тийм ээ одоо юу гэдэг юм тэр одоо эрдэнэ шүүгчдийг оргонуулж байна шүү дээ. Нуухдах газрыг бий болгож байна шүү дээ. Дулаахан байрыг бий болгож. Тийм дулаахан байрыг бий болгож үлж байна. Тийм учраас бол хүний эрхийн үндэсний комиссаас гаргасан тэр зөвлөмжийг яаралтай хэрэгжүүлж энэ алдаагаа засаж энэ ухралтаа одоо болохол хэрэгтэй гэж хэлмээр байна. Энэ комиссийн зөвлөмж бол юм шүү дээ. Ер нь бол одоо тийм байгууллага байгуулаа гэсэн зөвлөмж өгөөг. Ерөөсөө л бие даасан хараа тус мөрдөн шалгах тийм байгууллага байх ёстой гэдгийг л тавьж байгаа. А ямар байгууллага байхыг бол засаг мэдэх ёстой тийм ээ? Засаг мэдэх ёстой. А энэ хуулиар эрх олгогдсон хүмүүс байж байгаа шүү дээ. Тэр хүмүүс нь шийдэн. Тэгэхээр энэ дээр бол мэдээж тийм байна юм байна. Хамгийн гол нь үр дүндээ үр нөлөөтэй тийм механизм, тийм систем тогтолцоог бий болгосоо гэж харж байгаа байхгүй. Гэхдээ өнгөрсөн үйл явц бол бас харамсалтай зүйл байлгүй байх үү. Энэ чинь нөгөө голын ирэг дээр нэг талаас нөгөө талд нь гарах гэж төсөөлөе л дөө. Гүүр бариад явж байгаа тийм ээ. Гүүр бариад цаадалтаа гарах гээд өө сайн болж байна. Гадныхан зуртал цаа гүүрч овоо явцсан байх шүү. Талдаа орчих гээд. Одоо болж игэл бошоохон дуусчихаарэ гэж яхад нь манайхан оо энэ гүүрээ болий. Тэр доогоор арай нарийнхан байна тийм ээ тэр доогоор нарийнхан байна а тэр хэсэгт нь гүүр тавьвал арай богино гүүр тавих юм байна тэр гүүрээ нурааж ачихад тэр материалаа авчиад дахиад өөр газар л гүүр барих гал ноцтолтоод байгаа шиг л юм болоод байгаа юм да тэр юм жоохон хамсалтай байгаа а гэхдээ ямар ч гэсэн хараа тус би тасан үндэсний тийм байгууллагатай болно гэх
гэдэгт бол ихтэй. Тэгээ би бол ингэж амлалт бас өөрсдөө одоо юу гэдэг хэдэн жилийн өмнө Эрдэнэ шүүсэр конвенц нэгдэж ороод бурхан дээр одоо энэ албыг байгуулах та хараад бас гэдэг мэдчихсэн хараад бас байгуулах гэж зорж тэрнийгээ бол ялцж л бас л тий зүгээр л шууд байгуулъя гэж байгуулчаг байх л та тооцоо янз бүрийн юм хийж байгаа л хийсэн байгаа ах тий өнөөдөр ягаад татан болгосныхаа дараа хараатуу хараад биш үү гэж яриад байгаа нь өөрөө бас айгу тийм бодлогогүй алах юм болоо гэдэг бол бас өөрчлөлт сайжруулах юм бол байж болно тий. Тийш та. Тэгэхээр өнөөдөр нэвтрүүлгийн маань цаг дуусах төгч байгаа сая надад мэдгэдэшин. Тэгэхээр яг үүгээр үг нь энэ эрүүдэн шүүх гэдэг энэ айхтар хатуу үг бидний амьдралд баг хэрэглэгдээсэ тэгхтээ нэгэнт бий болчиход байгаа нөхцөл байдлаас энийг олон түмэнд үзэгчдэд хэлж ийм байгуулга байхгүй бол Ирүүдэн шүүх гэдэг чинь заавал тэр зодж амжихаа биш өөр утга агуулгаар бидний хинтээч тулж болох юм биш үү тэрийг бид нар ойлгож мэдсэн байх хэвээр. Тэгээ тэр хэрээрээ шахаж шаардах үүрэгтэй гэдэг үднээс л нэвтрүүлгийг хийлээ. Ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд та хоёроос одоо хэрвээ үзэгч олонд л хандсан нэг үг өгүүлбэрээр яриагаа төгсмөр юм л да. Бид өөрсдөө юугаа мэд шаардах хэвээр. Бид нар одоо яана эдгэр яагаад ингэж нураачаад одоо дахиад байгуулахгүй байгаа юм болоо гэд хараа суугаад ах уу яах хэвээр. Зүгээр хүмүүс өөрсдөө хараад энэ бодтой болж байгаа үйл явцыг хүмүүс өөртөө л үнэлнэ шүү дээ. Тэгэхээр зүгээр ер нь бол үндсэн үлд ардчилсан тогтолцоонд үйлчлэх ганцхан зарчим байгаа. Хариуцсан тогтолцоо бол мэдээж хэрэг төр засгийн зөв болон буруу шийдвэрийг үнэлдэг ганцхан л тогтолцоо гэдэг тийм ээ. Тэр зарчмын дагуу л иргэд өөрсдөө хариуцлага тооцох ёстой. Харин зүгээр эрүүшүүлд байгаа байхгүйг бол төрөн хэлцсэн учраас тавтаад яах вэ? Ерөнхийдөө зүгээр эрүүшүүлтийг байхгүй болгоход гурван үүрэг байгаа төр засгийн хувьд. Нэгдүгээр нь хууль эрх зүйн орчноо босонгүй болох ёстой. Олон улсын гэрээг өнөөсөө нийцүүлэх ёстой. Нэгдүгээр цаа. Нэгдүгээр нь. Хоёрдугаар нь тогтолцоог өөрчлөх хэрэгтэй. Энэ нөгөө боловсон хүчний болон дотоод зохион байгуулалтын, дотоод хяналтын, хандлагын, тийм ээ, арга барилын, тактикийн туршлагын ёс зүйн гэл. Энэ нэмийг өөрчлөх хэрэгтэй. А гуравт нь нөгөө төрүүч одоо бидний ярианы сэтгэл болоод байгаа. Хэрвээ гарах юм бол хараа тусаар шалгаж чаддаг ийм эрх хөхий байгуулах тарах хэрэгтэй. Ингэвэл энэ бол тодорхой хэмжээнд өөрчлөлт гарна. Хэрэгэлт бий болно. За. Тийм би болохоор яг үү хүмүүс одоо нүдэн баглаа чихэнлэг гэдэг шиг одоо гэдгийн надад тохиолдоогүй юм чинь тэр туя аюу чимгээ юу хинчээд я одоо эрдэн шүгтсэн байна уу тэр надад тамаагүй гэдэг юм одоо эрдэн шүгчтэй харилцах тооцохгүй өгшүүлсний одоо энэ харгаалтаа тэгэхээр би үгүй бодож байгаа юм гэхээр одоо бид нар айдстай амьдрах хуу альсвал амар тайван амьдрах уу гэдэг шийдэх цаг болсон хэрвээ бид нар айдстай байгвал тадуугүй байа айдсгүй амглан байгвал одоо бидэнтэй нэгдэж одоо дуу хоолойгоо өргөөч энэ хохирчтд тусалцгаая тий тэгэхээр юу нэ 6 сарын 26-ны өдөр ба хохирчтд туслах өдөр бид нар бол одоо эрдэн шүгчтд эрдэн шүлтэнд өртөд хохирсан хүн та ганцаараа биш шүү бидэнтэй бид одоо тантай хамт байгаа шүү гэдгийг илэрхийлэх зорилгоор бас энэ одоо бүх нийтийн гүйлтийг бас урайлж байгаа юм л да тэгэхээр энэ гүйлтийн маань зорилго юу юм гэхээр Хэрэв хаалга хаагдсан сүмдэд ирж амжихгүй бол гривер нэртэй араатанд алуулах хөв тавилан тэдний хүлээж